А бидний амгалан жаргалтай амьдралын хамгийн энгийн төлбөр бол зөв зөвд шударга зөв байх. Авилгатай тэмцэх газар. Авилгач нэг нь төрдөггүй, авилгач нэг нь бий болдог. Гэрээ цэвэрлэх юм бол мөнгө үгүй, хичээлээ хийх юм бол хүссэн юм чи авч. Энэ байдлаар өссөн хүүхэд том болоод мөнгөөр асуудал шийдгэл нэг юм болж хувирдаг. Тэгвэл авилгал гэж юу юм бэ? Авилгал гэдэг бол хууль зөрчих юм шиг хуулийг зөрчдөг зүйлийг хэлдэг. COVID-19 гэдэг цар тахал дэлхийн нийт талдар төч ямар аюултай бай гэдгийг харуулсан. Тэгвэл бидэнд байсаар ирсэн одоо ч байгаа байж ч магадгүй энэ аюултай халдварыг би авилах гэж хэлмээр байна. Яагаад вэ гэвэл бид бүхний амь насыг минь олноор над одохгүй байж мэдгэч аз жаргалыг минь үгүй хийж мэлэх тэр зүйл. Авилгач дарга гарах юм бол байгуулгаараа авилгач ерөнхийдөө шарах юм бол улсаараа алдчих магадгүй тийм аюултай өвчин. Бид зөвхөн авилгал авсан өгсөн нэгэнтээ бас авилгал энгийн гэсэн тэр бодол бүхэнтэй тэмцэх ёстой. Улсынхаа төлөө өөрөөр мананд гарсан зэрэг үүргэл хэрэггүй алхтна гэдэг. Үргэлж санаарай.